Монгол Улсын хурлын дарга их болоод Улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр цогц засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн зүйлүүдийг өнөөдөр өргөн барьлаа. Засгийн газрын мөнгөн хөрөнгөний хөрөнгө чадварыг сайжруулах төсвийн тогтворжуулалтын сангийн хөрөнгийг богино хугацааны санхүүгийн хэрэгслийг ашиглан нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэх зорилгоор засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар тогтворжуулалтын сангийн хөрөнгө төрийн сангийн нэгдсэн дансны тусгай дансанд байрших бөгөөд сангийн санхүүгийн нөөцийн удирдлагыг сангийн ям бүрэн хариуцаж сангийн хөрөнгийн үр ашиг нэмэгдүүлэх боломж бүрдэх юм. Хуамын хэд төвлөрлийг сааруулах дагуул хот суурин бий болгож иргэдийн эрүүл мэнд аюулгүй оршинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх агаарын багцлыг бууруулах зорилгоор Улаанбаатар хотын нутаг дэвсгэрийг тэлэх суурьшлийн бүсүүдийг шинээр бий болгох шаардлага гарчээ. Ийм дээр дурдсан үндэслэл шаардлагыг харгалзан нийгмийн эдийн засгийн хөгжилд үр дүнтэй нөлөө үзүүлэх олон улсын чанартай дэд бүтцийн бүтээн байгуулалт төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх шин суурьшлийн бүс бий болгох хэрэгцээ шаардлагаас үүдэн зарим газрыг тусгай хэрэгцээнд авах эрхцөөн оршиныг бүрдүүлэх чиглэлээр газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн зүйлийг боловсруулжээ.